Монгол улсын хурал хүний эрх гендерийн асуудлаар өөрийн үнэлгээ хийх талаар мэдээлэл хийлээ. За өөрийн үнэлгээ нь олон улсын парламентын холбооны парламент ба хүний эрх, парламентын гендерийн мэдэмжтэй байдал, өөрийн үнэлгээний аргачлал үндэслэн тодорхойлсон асуултуудыг хамрах бөгөөд нэгдсэн болон салбар хэлэлцүүлэг хэлбрээр зохион байгуулна. Хүний эрх гендерийн асуудлаар парламентын өөрийн үнэлгээнд улсын хурлын гишүүд, олон улсын парламентын холбооны төлөөлөл улсын хурлын хамгийн газрын ажилтнууд хүний эрхийн үндэсний комисс Жендерийн хороо төрийн болон иргэний нийгмийн 50 гаруй төлөөлөл оролцох юм а. Улсын хурл түүний хамгийн газарт хийх хүний эрхийн өөрийн үнэлгээ нь олон улсад энэ чиглэлээр хийгдэх анхны үнэлгээ болох холцлогтой. Улс орондоо хэрэгжиж байгаа бүх одоо хүний эрхийн хувь тогтоомжуудад хяналт тавих. За тэгээ улс орны одоо хүний эрх механизмын одоо бүх байгууллагуудтай харилцах энэ үүргээ хэрэг гүйцэтгэж байгаа нь одоо тухайн улсын парламентын үйлчилгээ болон ер нь тухайн улс орны одоо ардчлалын хамгийн гол үзүүлэлтийн нэг байдаг. За тэгэхээр ер нь дэлхийн тахинд бол энэ Нэгдсэн улсын байгууллага хүний эрхийн дээд комиссарын газар за тогтвортой үеийн зорилтуудыг ойлдуулах чиглэлээр парламентууд одоо гендерийн мэдрэмжтэй одоо партисэх өөрийн үнэлгээг бол хийж ирэх нь туршлагатлаг байгаа. Нийтдээ нэг 10 гаруй улс орны одоо парламентууд гендерийн мэдрэмжтэй парламент хэсгээр одоо үнэлгээ хийж за энэ чиглэлээр одоо харах хэмжээг бол тодорхойлсон байдаг. Тэгвэл одоо энэ удаа Монгол улсын их хурл анх удаа дэлхийн тахинд хүний эрхийн мэдрэмжтэй парламент бүн хэсгээр одоо өөрийн үнэлгээ хийх Энэ арга хэмжээ одоо ирэх маргааш нөгөөдөр 2 өдөр дарааллан болно. Дэлхийн улс орнуудын парламент хүний эрхийг хангах, хамгаалахтай холбоотой хууль тогтоомжийг сайжруулах, өөрийн улс орнодох хүний эрхийн тогтолцоогоо дэмжих эрхцүү болон бусад шинчилгээ хийх үнэс парламент өөрөө хүний эрхийн мэдрэмжтэй байх ёстой гэж үздэг. Түүнчлэн парламент гендерийн тэгш байдлыг хангах энэ чиглэлд манлайлан ажиллаж улмаар парламент нь хүний эрхийн талаарх хууль тогтоомжуудын хэрэгжилтэд хэрхэн хяналт тавьж хүний эрхийг хангах Үндсэн тогтолцооны байгууллагуудтай харилцах үүргээ хэрэг гүйцэтгэж байгаагаар нь тухайн улс орны парламентын үйл ажиллагааг хэмжих нэг гол үзүүлэлт болдог лээ.